Мэн мэдээллийн сайтын сурвалжлах баг Америк нэгдсэн улс Нью-Йорк хотоос мэдээллийг та бүхэндээ хүргэж байна. Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ассамблейн 78-р чуулга уулзалт энэ өдрүүдэд болж улс орнуудын төрийн тэргүй ерөнхий сайд нар энэхүү чуулга уулзалтад оролцож өөрсдийнхөө байр сууриг илэрхийлж байна. Энэхүү чуулга уулзалтын гол зорилго бол доктортой хөгжлийн зорилтууд түүний хэрэгжилтийг эрчимжүүлэх асуудлаар хилцгэн. За 171 багц асуудлыг хилэлцэх бөгөөд улс орны тэргүүнүүд өөрсдийн байр суурь, улс орнуудынхаа асуудлуудыг энэ үеэр бас хилэлцэж харилцсан санаа шүүмжлэлд оролцсон юм а. За Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөх нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ассамблейн 78-р чуулга уулзалтанд оролцохоор ирсэн. За түүний хувьд 9-р сарын 20-нд Монгол улсынхаа байр суурийг илэрхийлнэ. Доктортой хөгжлийн зорилтууд хэрхэн яаж арга хэмжээ авч байгаа талаарх өөрийнхөө байр суурийг илэрхийлэхээс гадна за Монгол улсын хамгийн том одоо брэнд болсон Тэрбум мод үндэсний хөдөлгөөнийг бас энэ үеэр бас олон нийтэд нэгдсэн үндэстний байгууллага улс орнуудад бас байр суурийг илэрхийлэх юм а. Монгол улсын ерөнхийлөгч чуулганы нэгдсэн хуралдааны энэ өдрүүдээр хэд хэдэн төрийн удирдлагууд зарим улс орнуудын төрийн тэргүүнүүдэд уулзсан. Монгол улсын хувьд 1961 оны 10-р сарын 27-нд нэгдсэн үндэсний байгууллагад элсэн орч 101-р гишүүн орноор нэлсэн байдаг. Иймээс Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын бүрэн эрхт гишүүн болсноро за дэлхийн нийтэд тусгаар тогтнолоо зарласан төдийгүй за гадаад харилцааны хувьд нэгэн шин одоо хөгжлийн үе шатыг эхлүүлснээс гадна дэлхийн давцанд бас тоглогч болохоо бас нотолж харуулсан ийм боломжийг олгосон байгаа. За Монгол улсын хувьд нэгдсэн үндэстний байгууллагын бүхий л үйл ажиллагаа маш идэвхтэй ордог одоо хөгжингүй улс орнуудын нэг. За өнгөрсөн хугацаанд 90 гаруй одоо санал шүүмжлэлийг нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ассамблеа танилцуулж тогтоол гаргасан байдаг юм байна. За энэ өдрүүдээр дэлхийн улс орны гүрнүүд өөрсдийнхөө байр суурийг илэрхийлж хоорондоо санал шүүмжлэл солилцох юм. Төр эмэн мэдээллийн сайт үзэгч та бүхэнд Америк нэгдсэн улс Нью-Йорк хотоос нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ассамблеийн 78-р чуулга уулзалтын талаар мэдээллийг хүргэж байна.